Улс орныхоо аюулгүй байдал батлан хамгаалах хэрэгцээ шаардлагыг ханх нь Монгол төрийн нэн тэргүүний үүргээ. Орчин үед цаг хугацааны болон мэдлэг чадварын үнц нь улам бүр нэмэгдэж байна. Манай оюутан залуус сонгосон мэрэгжлийн эзэмшгийн зэрэгцээ цэргийн алба хаах үүргээ давхар биелүүлэх нь тэр бүр тохиохгүй ховор нандин боломж юм аа. Нэр хүн бус төрснийхөө цэрэгт явсан зүг гэж боддог. Цэрэгт явахын хажуугаар мөн суралцаж зүг болсон хүмүүжлтэй болох хэрэгтэй. Энэ хоёрыг давхар хийж болно гэдэг энэ төр засгаас энэ оюутан зэрэг гэсэн хөтөлбөрөөр тусгаж гисэн болох төр энэнд их явахыг хүссэн. Өнөөдөр та бүхнийг харахад нүдэн чинь оч гялалзаж, нүүрэн чинь цог золбоо гэрэлтэн жавхаажээ. Аливаа сорилт бэрхшээлийг даван туулах чадлтаа болжээ. Эхтэд сургуульд суралцагч цэргийн насны 4,000 оюутан 2016 оны оюутан цэрэг хөтөлбөрт бүртгэгджээ. Гэвч тэднээс 1,000 ил энэ онд сонгон авч бэлтгэх хязгаартай. За ингээ оюутан цэрэгт ингээд ирсэн байна. Одоо ингээд ховцсон онороо бүх юм өмссөн. Тэгээ одоо анхны сэтгэл маш гоё байна. Анхны өдөр маш гоё зохион байгуулалттай байна. Тэгээд цэргийн бас диктатурыг жоох мэдэрч байна. Ирэн болсных тэгээд юм их мэдрэмж бас ахын зүйтэй баха гэж бодчихно. Нэг жилийн хугацаанд одоо сурч байгаа зүйлийг 4 сарын хугацаанд сургаж ингэ шүүмжүүлж байгаа. Нэг зэрийн хугацаанд бол 1,100 гаруй цагийн сургалтын хөтөлбөртэй байдаг бол оюутан цэрэг тэрний хагас нь уу 686 цагийн хөтөлбөрийг бол бид нэнд багтаагаад өглөөний 6 цагаас шөнийн одоо 11 цаг хүртэл бүх одоо цэргийн эрчимжилсэн вакуумжуулсан хаалтаа сургалтаар одоо бэлтгэж байгаа онцлог юм. За энэ ирэхэд одоо цэрийн үйл ажиллагаа маш сайн байна. Байгууламж, орон сууц бүгд хангалттай байна. Бүгнэр автобуснаас суугаад тэгээд одоо ингээд хоорон дээр ирсэн бас зогсож байна. Усан дараад гэлцаад одоо ингээд нормынхаа ногоо нэг өмсөд команд хүлээгээл байж байна. Яг хаана ирч вэ? Яг юу игээд байна гэж одоо гайхаал байж. Тэг яа ерөөсөө бодчихсон шаалт өөр юм байна. Ерөөсөө ямар ч мэдлэг байхгүй л тээ. Би нөгөө багаас хотод өссөн болохоор хот юу хэзээ ч юм бакал дээр өмсч үзээгүй. Тэгээд одоо дараг зааж өгөх болов уу гэж бодлоо. Одоо ороогоо сууж. Хугацаат цэргийн албыг 2 сард шахан хаан вакуумжуулсан хаалттай сургалт гэсэн үгнүүдийн бодит үннийг эд одоогоор хараахан мэдрээгүй байна. Онлайн ном унших өөр. Харин яг команд сонсоод энгийн хувцаа дөрөв тувцаар солиод жинхэнэ армийн амьдралд орох тис өөр. 60 хоногийн зогсолтгүй бэлтгэл, зориг хатуулжлын давшгүй хатуулжлтыг 20 шүргэн ядаж яваа ээж аавын энэ инхри үрс дааж дийлэх болов уу? Эхний өдөр командаа ойлгож, тогтоож, гүйцэтгэж сурах гэж нэлээм бодилцгаалаа. Сурсан нэг нь сураагүй бойтглох нэгнээ хүлээм бохимдно. Нэг нь сураагүй л бол буссан ч бас суртал нь хүлээх үчиртайг хараахан тед ухаараагүй байлаа. Ерөөсөн номхон зогсох хүртэл асар их тэвчээр шаарддаг ажээ.
Өнөөдөр 2016 оны 6 сарын 15-ны өдөр оюутан зэрэг хөтөлбөрт хамрагдсан бие бүрэлдэхүүн маань цэргийн ерөнхий бэлтгэл болох 2 кредитийн онлайн сургалтаа дуусгаад дараагийн шатны сургалт болох цэргийн мэрэгжлийн бэлтгэл сургалтанд хамрагдахаар Батлан сургуулийн байнгын байрлалаас хээрийн байрлалд ирээд ингээ байрлаад байж байна. Оюутан зэрэгт хамрагдсан манай цэргүүдийн маань сэтгэл санааны байдал бол эхний өдөр бол гайхсан, учраа олохгүй жоохон тэнэглэсэн юм хөө байдалтай. Галтай дулаахан гэрээс жавартай шөнийн жихүүнд цэргийн майханд тед шилжин оржээ. Анхны шүн. 60 хоногийн эхний шүн урт байлаа. За одоо цаг 00 цаг 45 минут болж байна. Одоо манай оюутан зэрэгээс хамгийн анхны ээлжтэн жижүүрүүд маань томилогдсон энэ үүргээ гүйцэтгээд ажиллаад байж байна. Бэлжтэн одоо майхныхаа ойлгүй байдал зүйлүүдийн асуудал гарах талаас нь хандсан тийм ээ. Ротон жижүүрхээ шууд удирдлаганд орой. Өгсөн даалгаврыг дамжуулах тийм ээ. Одоо хэдэн цаг болж байна? 5 цаг 50 минут. Хитэсэр их. Одоо 6 өгчсөн. 6:20 зэрэг. Онлоор үдсэн бүх зүйлсээ бодит амьдрал дээр биеэр туршихаар тед иржээ. Маргааш юу болохыг тед хараахан төсөөлөөгүй байлаа. 60 хоногийн сорилыг даван туулж чадвал жинхэнэ цэрэг эрс болно. Эр цэрэг болсон залуусын амьдрал эрс өөрчлөгдөн. Тэдний үзэл бодол хандлага өөрчлөгдөн. Тэдний ихэнх нь жингээ хайж жихвэрсэн эрс болцгоно. Энэ бол оюутан цэрэг хөтөлбөр. Дүрм тувцаа хүлэн аваад ард амьдралд байсан шихэ ар өврийн үзэн шинжилж багшийн зааж буй оролтоо хэрхэн орох зааврыг үл анзаарсан нь ч би анхааран сурсан нь ч би үүр хаяархтай уралдан босч өглөөний жаварт голын хүйтэн усанд гар нүрээ угаан сэргэж явлаа. Их их цэргүүд Эрдэм ном гэдэг нэрээр голдуу ширээний ард сууж хөдөлгөөний дутагдалд орсон байлаа. Цэрэгт тед гүйж харайх дасгал хийнэ гэдгээ мэдж байсан ч биеэр туулах өөр байлаа. Өмсгөл гуталтаа дасаагүй хөвгүүд 3 км замыг туулан гүйх тушаал сонслоо. Эхний өдрийн гүйлтэд баг бүгдийнх нь хөл холгож, амьсгалан давчтан, ховын аран шингаа гарган зарим нь замаас гарч, бас зарим хэсэг нь сугаран үлдэж, харин нөгөө хэсэг нь төрүүлэн гүйнэ. Эхний үед бол мэдээж ажиглагд эднэр маань одоо цэргийн албанд гинтгүү хурж ирээд цэргийн алб гэдэг ямар шоухан байдалтай байдгийг мэддгүү хүмүүс үрчээд шантрах хувьд бол эхний 14 хоногт бол байдаг. А гэхдээ энийг бол олон хавийн хүмүүс нэг дор бүгдээрээ цуглаад нэг нэгнийгээ дэмжиж туслаад нэг нэгээ зоригжуулаад дарган цэргийг цэргэн даргаагаа зоригжуулаад ингээд явж байгаа болохоор оюутнууд маань шантрахгүй одоо үүргээ маш сайн амжилттай гүйцэтгээд энэ чинь байлдааны бодлого салааны хоногийн сургуулаа хийгээд энэхүү оюутны цэргүүд маань явж байна. Айрын бол багийн ажиллагаа. Номнос уншсан энэ өгүүлбэрийн амьдрал дээр тулсан анхны сорилтууд амар байшингүй. Ирээдүйн армийн бэлтгэл хүчин эх орон дуудсан цагт хөл холглоо, оролтоо ороо чадахгүй нэгэд орондоо хэвтэн үлдэх ямар ч боломжгүй. Заасан зүйлийг цагт нь сурахгүй бол юу болдгийг тед цэврүүтэн хорсох хөл тэсхүүе өвдөх арьсаараа мэдэрлээ. Дадлагын хөтөлбөр эхлээд 7 хоноход тед нээлтийн жагсаал хийж үзүүлэх үүрэгтэй. Жар хоногийн эхний 7 хоногт тед орчондоо хэрхэн дасснаа, бас хөл гараа хэрхэн олсноо шалгуулна. Монголынхан баатарлаг Ахмад үеийн халаа эх орно батлан хамгаалах хариуцлагатай үүргээ ухамсарласан мянган мянган залуусын төлөөлөл болох оюутан залуус Монгол улсын ерөнхийлөгч
засгийн газрын шийдвэрээр хэрэгжүүлж буй оюутан цэрэг хөтөлбөрийн хүрээнд цэргийн анхан шатны сургалтаа эхлүүлэхээр энд жигдэрэн жагсаад байна. За энэ одоо оюутан цэрэг хөтөлбөрт амралтсан одоо залуучууд бол одоо 7 ихтэй сургуулиуд дээр одоо 2 кредитийн цэргийн 90 кив бэлтгэл сургалтаа бол амжилттай дуусгаад одоо цэргийн 90 кив бэлтгэлийнхаа кэрийн гаралтанд орж байгаа. За 7 хоноод нээлтийн хийж байгаа гэн эхний 7 хоног бол цэргийн хэрэгт одоо дасгах ийм одоо 7 хоногийн сургалт явагдаад маргаашаас болвол шууд цэргийн бэлтгэл сургалтанд одоо эхэлж орж байгаагаараа энэ жилийн сургалт бол онцлог байгаа. Ингээд дасгах, тэгээд цэргийн мэрэгжлийн бэлтгэл, тэгээд цаашаа нарийн мэрэгжлээр одоо баг мэрэгжлийн бэлтгэл, буудагч засгийн дарга, тэгээд эцэст нь бол салааны одоо буудлагта тактикийн кэрийн сургалт явуулаад ингээд дуусах ийм одоо амжилттай аа одоо энэ сургалт бол үргэлжилж байна. Жар хоногт зогсолтгүй үргэлжлэх бэлтгэл сургалтад хийгдэн дуусахгүй мэт санагдах 60 хоног Уулшгүй мэд санагдах сорил шалгалтаар дүүрэн өнгөрнө. Командаар нэгэн зэрэг хөдөлж, алхаж, идэж, ярьж сурна гэдэг эрх дураараа өөр өөрийн хэв маягаар амьдарч ирсэн хүмүүст төсөөлөшгүй том цохилт байлаа. Хүний хараалт нь байж үзээгүй. Тэгээд одоо ингэ хүний захиргаанд орно их байж үзээгүй. Аав ажих хэлсэн үү яг ингэ биелүүлдэг ч гэсэн тийм хэцхий ингэж баригдмал байж үзээгүй болохоорс. Заримдаас энэ шатрах тохиолдол гарч ирсэн. Өмнө тэр оргийн хүмүүс загнуулж үзээгүй байсан. Тэгээд аага очиод хүү амтнд яг командын дарангууд амир сонь санагдчихсан. Тэгээд тасахгүй нэг л эвгүйс. Цэрэг гэж одоо бүгдээрээ зэрэг бүгдээрээ бүх юм хамт их хэвээр. Одоо хамт олно төрээд одоо бүгдээрээ хамт яг жигд байх хэвээр гэдгийг сурч байгаа. Нэг л алдвал Нэг л команд буруу сонсвол нийтээрээ бүхнийг эхнээс нь дахин дахин зогсолтгүй давтана. Нэг үйлдэлээ дахин дахин давтаад өөрийн зүгээс сурчсан байсан ч өөр нэгний алдааг тэвчиж сурна гэдэг бусдаас хамааралгүй өссөн залууст там мэт санагдах нь ч бий. Би энэ чадахгүй штэ гэж бодсон ч гэсэн тушаал бол тушаал чадах хэвээр. Хамлалт мэт жирийн хүмүүс санагдах эдгээр зогсолтгүй дасгалууд бол үнэн чанартаа цаана онлын үндэстэй хүнд төсвөр төвчээр бусдын өмнөөс хариуцлага үүрч би чадахгүйгээс болж бусад маань сурчсан ч надтай хамт бүхнийг эхнээс нь давтан хийж байна гэдгийг мэдэрч бусдын төлөө санаа зовж хариуцлага хүлээж биеэ дайчлахад сургадаг сургалтын онцгой арга. За энэ сургалтыг бол сургалтын шин аргаар ном, дэвтэр, үзэг карандаа гэдэг юм байхгүй зөвхөн одоо бэлтгэсэн сурах хүчиг одоо сургалтын модулын аргаар өөрөхөл блокийн аргаар бүх юмыг одоо өөрт нь тавьж өгөөд тэгээд тэрүүгээ одоо дасгал дадлагын аргаар давтан хийсээр байж одоо нэг дасгал их 100-аас дээш удаа хийлэх зориж нэг гүн шиг одоо батлан зэрэг нэг гүн шиг болгож ингэж оровт байдлаар одоо сурах ийм сургалтын шин технологиг бид одоо нэвтрүүлж байгаа юм аа. Өөрөөс нь болж бусдын шийтгүүлж байгааг харах тухайн хүнд ямар их хариуцлага ноогдсныг бүрнээ ойлгуулдаг. Нэг хүний алдаагаас олж 150 хүн хохирох юм уу 750 хүн бас шийтгүүлэх тийм юмыг сурсан. Тэгэхээр хүн бүр дараа хичээгээд яг өөрийнхөө төлөө биш юм ахиад бусдынхаа төлөө байхыг их сурсан. Манлайлал гэдгийг зарим залуус төрүүлэх гэж ойлгох нь би. Өөрт нь ашиггүй бол хойш сууж өөрт нь ашигтай хэрэгтэй зүйлд бол төрүүлж хөдлөх гэдэг сэтгэлгээ энд бүрэн өөрчлөгдөн. Учир нь манлайлал гэдэг бол багаа бүрэн бүтэн авч явж чадахын нэр. Багч нь алдвал чи алдна. Чи алдвал багч нь алдна. Цэрэг гэдэг машингийн нэр зэрэг гэсэн үг. Энгийн бөгөөд эхний тогтоох зүйл бүхнийг зэрэг хийх. Артын цэцлэгтээр арай ингээд хүлээцгүй гэх юм ингээд арай жоон төргөө өрлөлтэй нэг нэгэндээ гомцсон бол ингээд одоо ингээд аягүй бохимдлаа аягүй хурдан гаргадаг. Одоо энэ толгой ингээд юм ингээд хүлээж амар сурсан. Ир зэрэг альбомд ирлээ гэж ингээд хатуужил хүмүүжэл тэгэл ер нь олон нийтэд харьцах харилцаа энэ дээр арай одоо ингээд арт одоо арт амьдралаас гэх юм уу та арай өөр арай хүмүүждэг гэх юм. Хүмүүжил гэдэг дэг журам. Дэг журмыг барьж сурах нь хат суухаас ихтэй.
Хатуужлыг онлын үндэслэлтэй байнгын дасгал сургуулилтаар эзэмшүүлэх нь сургагч багш нарын гол зорилго. Алдаа оноо бүрийг алдалгүй ажиж үнэлэлт дүгнэлт өгнө. Үйлдэл бүрийн зааж өдөрдөн цэрэг бүрийнхээ дэргэд байнга ажиллана. За би бол энийг бол одоо маш амар хариуцлагатай гэж үзэж байгаа шүү дээ. Яг үлгөө хүн болгоныг хариуцж байгаа 25 хүний яачхал ийчхал гимтчхал ийчхал гэж тэр талаар бол би амар хариуцлагатай өндөр байгаа. Нэг хүний хүртэл 0 явуулах төрөл өөрөө дааж авдаг. Тэр болох тэр амар хариуцлагатай. Эдгээр болох тэр 2 сарын дотор вакуумжилсан гэдэг шүү дээ. Энэ болох тэр нөө бусад зэрэг албагчд жил сурдаг газрыг 2 сарын хугацаанд вакуумжил уусан сурч шв. Гарж ирээд дуугаа дуулна, хөлөө оолно, яаж унтах уу, яаж ороод засах уу, яаж хооллох уу бүгднийг сурж байгаа. Тийм болох тэр бусдаас хамаагүй ил тав байдаг шв. Шахуу үзэж байгаа гэж бодож таа. Эхтэй сургуулиудаас ирсэн суралцагч оюутнууд маань ер нь бол идэвх санаачлах сайтай. Сургалтын энэ орчин болон шинээр төхөр хөтлөгч байгуулагч орчин маань бол сургалт явуулах бүрэн боломжтой. Өөрсдийнх нь идэвх зүтгэл мөн дээр нь хэрэгцээч багш нарынх нь удирж байгаа салаан загш оротын загш нарын Хсалын даргын бас өрнөлөөх байж, сургалт бол бизнесээ харилцсан уялдаа холбоотой байж бол сургалт явдаг гэж би боддог. Энэ жил бол бид нэр одоо энэ батлан хамгаалах сургуулийн туршлагатай багш нарыг батлан хамгаалах их сургууль төгсж байгаа залуу одоо тэслэгч нартай хамтарсан байдлаар энэ сургалтыг явуулж байна. Өөрөөр хэлбэл энэ одоо батлан хамгаалах сургууль төгссөн залуу тэслэгч нар 2 сар оюутан зэрэг дээр зэрэгтэй ажиллах дадлаг хийгээд тэгээ 8 сарын 15-нд оюутан зэрэгээ дуусгаад анги салбарт хуваарилдагдана. Ийм учраас ийм хэд хэдэн онцлогтойгоор энэ жилийн одоо оюутан зэргийн сургалтын бэлтгэл ажил амжилттай одоо хэрэгжиж байна. Сургуулиа дөнгөж дүүргэсэн шинэхэн тэслэгчд тэд оюутан зэргүүдийн ховд давшгүй мэт санагдах эдгээр дасгал сургуулилтуудыг хэдийн даваад гарчихсан. Давж болдог зүйлс гэдгийг биеэр мэдэрчихсэн. Дээр нь заа харгад онлоор бэлтгэгдсэн ирээдүйн зэргийн дарга нар. Оюутан зэрэг гэдэг нь одоо энэ хамгийн бага нь 2 жил оюутан сур, оюутны ширээнд 10 жилийн ширээс гараад оюутны ширээнд шилжиж 2 жил оюутан байгаад үлдсэн. Бүгд одоо мэдлэгтэй чадалтай хүмүүс оюуны хөвд ярахад хугацаа зэргийн албаачтай харьцуулах нь хугацаа зэргийн албаач зарим хөдөө орнуудгаас ирсэн бичиг үсэг мэдхгүй аав хөвд зөндөө байдаг. А энэ дээр ингээд ялгаа нь бол энэ хоёр орнд асар их төрөтэй. Хугацаа зэргийн албаачтай би өмнө өөрөө харьцаж ажиллаж байсан үзэжсэн алсралтай байх та. А одоо оюутны зэрэг дээр ингээд ажиллаад хараад үзэхдээ эднэрт ингээд нэг сэтгэл зүйн хөвд нэг гоё өөрчлөлт ингээд урам өгөө дим өгөөд сэтгэл зүйн хөвд нь өөрчлөлт таанар болж ин чадахгүй юм шиг чадж ийн гэдэг утгаар нь яриад сэтгэл зүйн гээд гой дэмжээд хөөргөд ингээд ажиллах юм бол маш сайн ойлгож байгаа. Цэргийг зэрэг хөдөлгөдөг болгон сургах гол зэвсэг нь команд. Командыг онлоор үзсэн ч цээжлээгүй ойлгоогүй үлдсэн дэгнээс болж зэрэг хөдлөх ёстой цэргүүд зөрүү алхаж эхэлнэ. Энэ бол дэлхийн ямар ч айрамдах хизээч үл зөвшөөрөх зүйл. Сурах ёстой зүйлийг цагтан сурсан байхын чухлыг эр цэргүүд энд л ойлгоно. Мэдээж эр цэргийн алба гэдэг бол нэгэн зэрэг байж цэргүүд бүгд альва нэг зүйлдер зэрэг гэдэг тийм үгийн утга учиртай байдаг шиг энэ жигсаалын бэлтгэл бол яхаар гоо тэр зэрэг гэдэг үгийг баталгааж болохын нэг хэлбэр юм байгаа. Манай энэ эр цэргийн албанд ирсэн цэрэг болгон нэгэн сэтгэлээр альва зүйлийг хийж альва нэг зүйлдер бүгдээрээ ижилхэн зэрэг байхыг л энэ жигсаалын бэлтгэл өөрөө харуулж өгдөг. А мөн үүнээс гадна улсын сүр зэрэгтэй цэргийн сүр жигсаалтай гэдэг энэ жигсаалын бэлтгэл энэ жигсаалын бэлтгэл өөрөө эмх цэгцтэй дэг журамтай ингээд төл толгойн олдсон цэргүүдийн хөлгаар бүхий зүйл нэгэн хүн шиг байж чадвал энэ өөрөө манай дэг эмх цэгцийг л харуулж өгч байгаа юм ба. Биеэр туулах дасгалыг тасралтгүй шахан хийлгэхэд яг л хүний толгойд тисхүй бэрх юм байна болий гэдэг мэдрэмж хамгийн түрүүнд орж ирнэ. Ээж аавын эрдэм номд шамтсан 750 хөвгүүд эхний 7 хоногийг ингэж л бодон өнгөрөөнө. Тэгэх нөгөө 2 сар хагсаа мэдсэнээр хийсэн шүү дээ. Тэр үеийг бодвол арай нэг тийм амархан юм шиг санагдав. Энд ирээд бол эхний 7 хоног бол хүн дисүүг ер нь гэрээ маш их сансан. Анх ирээл эхний 7 хоногт бол хүүхдүүд жоохон шамтраал, вичэс шамтраал. Тэгэд нөгөө усны хуваартай, хоол ундны хуваартай, бие засах хүртэл хуваартай учраас тэгээд одоо нэг жоохон баригдмал орчинд ирээд жоохон дасч ихгүй эвгүй санагдчихсан. Бас буцъя гэж бодох юм байсан. Гэвч цэргүүдийн амраасны дараа дарга нарын ажил эхэлнэ. Ажиглалтаа дүгнэн цэгнэж,
анхны тэр мэдрэмжийг хэрхэн тэсэж туулж болдог зүйл гэдгийг ойлгуулдаг сэтгэл зүйн тактик боловсруулна. Учир нь ээж аавын хөвгүүдийг эх орны хүү болгоно гэдэг бие биелдрийн сургуульд гэхээсээ сэтгэл зүй, оюун санааны бүрэн бэлтгэл юм. Манай оюутан зэргүүдийн сэтгэл зүй бол одоо бол нэлээ анх ирснийгээ бодоход сэтгэл зүйн бэлтгэлжилт нэлээ сайтай байгаа гэж бодож, сайжирсан, нэмэгдсэн гэж бодож байгаа. За яагаад гэхээр манай оюутан зэргүүд яг онлайн сургалтанд Улаанбаатар хотод тамрагдж байгаад гинт нэг вакуумчлсан орчинд гинт цэргийн сургалтанд цэргийн ялангуяа одоо энэ цагийн хуваарьт ажиллагаа энэ юмд ороод ирэхлээр цэргийн албаагчид зарим нь одоо цочирдох байд юм уу тийм ээ асуудлууд өөрсдөд нь бас тулгарч байсан байх. Тий. За тэгээ энэ дээр бид нүүс яг 7 хоногийн дасгах одоо сургалт тэгээ 7 хоногаар үндсэндээ сургалтын ачааллыг нэмж одоо дадлагжуулах. За тэгээд дээр нь сэтгэл зүйн бэлтгэл хичээл бас энд давхар ороо явж байгаа. Жишээ нь одоо буудлага хийж байгаа зэргийн албаагчид тэгээ одоо буудлага хийхийн өмнө одоо ямар одоо сэтгэл зүйн бэлтгэл хичээлүүдийг явуулах уу? За энэ бүхэнд зориулсан одоо сэтгэл зүйч офицер гэдэг хүртэл одоо манай сургалтын дээр энэ жилийн хувьд бол одоо манай Батлан хамгаалагч сургуулийн сэтгэл зүйн хэмжээний 2 багш одоо хоёулаа энд сургалтын дээр хамрагдж ажилласан. Сэтгэл зүйн сургуулилт сэтгэлийн хөдөлгөөнөө барьж сурхаас эхлэнэ. Ядарсан өлссөн залуус хоол хараад сэтгэл хөдлөн чанга чанга хөөрөлдөн их шуугаан дэгдээх нь дайны цагт хаан бөөнөрөө байгаагаа дайсанд зарлан тунхаглахтай адил. Орчноо дүгнэн цэгнэж, олдсон жаргалдаа хөөрөхгүй байж сурах дадал зуршил хоолоо чимээгүй идэж сурхаас эхлэнэ. За, оюутан зэрэг хөтөлбөр манай Батлан сургууль дээр хэрэгжихтэй холбогдуулаад гардлын зүгээс галдгоогоо иж өрн энэ Улаанбаатар засвар хийгээд энэ бүх цахилгаан дарамт хөрөмжүүдийг шинээр суурилуулсан байгаа. Тухайлбал одоо энэ 1-4 болны 250 тогооны 4 тогоо шинээр суурилуулсан байна. Мөн 2-р болны тогоо 4 шүрдтэй пишин ногоон эрчигчгээд бүх тоног хөрөмжүүдийг бүгдийг шинээр авч суурилуулсан бидний ажилд маш их дэмжлэг болсон. Бүтээн байгуулалтын ажлын үрэнд хооллох заалыг шинээр барьж бидний ашиглалтанд оруулсан байгаа. Одоогоор нийт нэг ээлжиндээ 580 зэргийн албаагч хоолж байна. Одоо нийт оюутан зэрэг төлбөрт ээж одоо үр гүйцэтгэж байгаа зэрэг албаагч нь 2 ээлжир орж байгаа. Хоолны цагийг бэлтгэлээс гаднах чөлөөт цаг гэж энгийн ямарч хүн эндүрхэн дамжиггүй. Гэвч айрамд алхан тутамчны бэлтгэл гэдгийг анхны хооллолтороо тэд ойлгоно. Ойлгож амжаагүй нэгнээсээ болж оройн хоол хойшлон хамаг бэлтгэлийг эхнээс нь эхлүүлгэн ч бий. Учир нь олон хүнийг зэрэг хөдөлгөж сургана гэдэг тун чамаргүй сорилт. Иймд зөв хийж сур, сурахгүй бол суртлаа дахин давт гэдгийг үйлдэл бүрт нь үг болгон ой тоонд нь гүн бат шингэн. Шантрах үе бас гарсаа. Тэгтээ салааны хамт олон салаан захирагчтай хамт олон шантрах үе гарсан ч гэсэндээ хаяг нэг хамт олон гэдэг утгаар хамтуулаад гарч чадсан байгаа. Би яваа хотод ингээд яг ийм амьдрал түмэнд байж үзээгүй гэнт одоо ийм амьдрал дохоор надад их сонирхолтой байсан. Олон аавыг өгөөтэй жаргал зовлонгоо хуваалцаад хөлийн оролтой ороогоо сурцсан усаа одоо багугаар яаж явах уу тэр бүгдийг сурчсан. Дарганыхаа зөвлөсөн бүх юмыг одоо хэрэгжүүлээд эхэлсэн болохоор энэ бүхнээс л одоо нэг төгшөөгд байх болсон. Эхний 7 хоног өнгөрөөд л ер нь тэгээд дадал болоод тэгээд ер нь бид чамаар болоод ер нь сайхан болж эхэлсэн дээ. Амьдралын хэм маяг шал өөр болж эхэлсэн. Эх орноо хайрлах сэтгэл, өөрийгөө хүндлэх, бусдыг хүндлэх, бусдаар хүндлүүлэх гэдэг зүйлүүд бүгд энд амар мэдгэж байна. Оюутан зэргийн зарим нэг хүмүүстэй айгүй амархан 2 сарын хугацаанд хэлбэр давчаад ирнэ гэж боддог боловч шиг амьдрал дээр яг тийм өөрөө ингээд хурж ирээд яах юм бол халуунд нь халж, хүүтэнд нь хөрч ястаж инхээ юм үзэндээ. 60 хоногийн сорилыг даван туулж чадвал жинхэнэ цэрэг эрс болно. Эр цэрэг болсон залуусын амьдрал эрс өөрчлөгдөн. Тэдний үжил бодол хандлага өөрчлөгдөн. Тэдний ихэнх нь жингээ хайж, жихэрсэн эрс болцгоно. Энэ бол оюутан зэрэг хөтөлбөр. За жил болгон засгийн газрын мөрийн хөтөлбөр усны дагуу 1000 орчим оюутан нэг жилд хөтөлбөрт хамрагддаг. Үндсэндээ энэ жилийн хувьд бол
гол онцлог нь хөдөө орон нутгад оюутан цэрэг хөтөлбөрөөр хөргөж хөдөө орон нутгад хэрэгжиж эхэлсэн. Дорнод аймаг болон Ховд аймагт байрлах зэвсэгчний анги болгоод үүсгэлэн оюутан цэрэг хөтөлбөрийг хэрэгжүүлж эхэлсэн онцлогтой. Монгол Улсын ерөнхийлөгчийн зарлаг хотын хамгаалалтын сайдын тушаалаар оюутан цэрэг хөтөлбөрийг хэрэгжилтийг хангах ажлын өрөөнд одоо 95 оюутан цэрэг бэлтгэгдэж байна. Манай оюутан зэргүүд маань ч гэсэн одоо сургалт эхэлсэн энэ богино хугацаанд бол маш ихийг сурж мэдж одоо авсан сурах итвэхтэй, ирмэлзэлтэй, юмыг тогтоож авах одоо чадвар сайтай нь бол одоо энэ богино хугацаанд сургалт илтгэлийн явцад бол ажиглагдж байна. За ер нь бол оюутан цэргийн энэ хөтөлбөртэй төстэй хөтөлбөрүүд бол гадаадын улс орнууд хэрэгждэг юм билэ. За өнгөрсөн 6 дугаар сарын дундуур 6 сарын 20-доор Америкийн нэгдсэн улсын ихтэй сургуулиуд суралцж байгаа оюутууд манай сургалт сургуулийн үйл ажиллагаа тэр дотор оюутан цэрэг хөтөлбөрт хамрагдж байгаа сургалтын маань үйл ажиллагаатай танилцаад явсан. А тэр оюутнууд бол янз янзын мэргэжлэр суралцж байгаа оюутнууд цэргийн мэргэжлийн бэлтгэл сургалтыг зуны үйлрэлдэ хийдэг. Яг манай энэ оюутан цэрэг хөтөлбөртэй төстэй ийм сургалт үйлслийг зохион байгуулж явуулж исэн. Цэргийн мэрэгжлийн бэлтгэл болох 2 дугаар үе шат маань дотроо бас 2 үе шат тавьж байгаа. Цэргийн анхны шатны бэлтгэл энэ маань болохоо цэргийн албан тасах бэлтгэл гээд 14 хоногийн хугацаатай бэлтгэл сургалт маань амжилттай хэрэгжиж дуусаад бэлтгэл сургалт нь хамгийн эцсийн үр дүн бие тамирын шалгалт, цэргийн дүрм чагсаалын бэлтгэл, буудлын анхны тасгалыг боловсруулад амжилттай хэрэгжиж явж байгаа. За буудлын явуулга та нар юу юм дээр анхаарах вэ? За та нар эхлээд нь байлдан дэвтэн тэнд удирж байгаа даргын тушаалыг үгд үгөөр биелүүлнэ. Яг бүгдийн суурнаас нь. За автоматыг та нар аваад тушаал өгөө та нар галын шугам болохоо байлдан камуудгүй гэвтэхэд та хийх ёстой дараалалаараа хийгээд хамгийн гол нь та тайван сандрахгүй амьсгаа бүрэн аваад гаргаад амьсгаа түгжээд бие суллаад одоо таны үндсэн зорилго бол урд байгаа устгах зорилго. А гих мэтлэн яг суурнаас нь ахуулаа заасан болохоор өнөөдөр манай 2 дугаар отын 1 2 3 дугаар сал маш амжилттай болсон гэж би хувьд бодож байна. Номхон зогсож, жагсаж, гүйч харайх зэргээр биеэр үлдэх тасгалыг өдрөнжилгүй хийсэн зэргүүд жинхэнэ буута харьцна гэдэг жирийн бус сэтгэгдэл төрүүлжээ. Анх бол тэгэл буу авна гэж амар догтлж исэн. Акага үүрэл гүүн гэл. Ака ч үүрэ 3 жил бас нилэн хүндтэй. 10 жил хэлстэй тэгээд дээрэс нь мэд нэг уух ус мус гэд нэг 15-аас 18 кг авцсан. 15-аас 18 кг-ийн ачаа гэдэг олон километр зам туулан гүйгээд ядарч туйлдсан бид даашгүй ачаа мэд санагдах үе олонтой. Зэргүүдийн бууга хүлэн авсан анхны өдөр нь бороо оржээ. Норж хүндэрсэн ховцсон дээр нь буу хэрхэн том ачаа болон ирснийг тэд дорхоно ойлголоо. Гэвч дайны нөхцөл тэд энэ байтугатай тулах учир оногцсон ачаагаа олон үггүйгээр дааж сурах гэдэг амьдралын том хичээлийг эндээс ухаарчээ. За тэгээ манай цэргийн албаачд үндсэндээ одоо энэ сургалтын хугацаанд 10 км-ийн явган марш за дундаа бас сааттай зурвсуудаар хичээлийн цэгүүдээр дамжих байдлаар 10 км марш. Тэгээд өмнө нь бол хизээч 10 км явганаар явж үзээгүй миний хувьд. Тэгээд 10 км явахаар явсан буудлах хийсэн ингээл ерхэт ингээл ирхэн болсон хувьдаа ингээл цэрэгт явсан нь хамгийн гоё юм ч юм уу да гэж боддог. Гой гисэн үгээр залуус өөрт нь бий болсон жинхэнэ өөрчлөлтийг
хэрхэн мэдэрснээ илэрхийлж байна. 60 хоног жаварт жагсаж, жил үздэг бэлтгэлийг жилийтл уртсагсан цагаар шахан сурч, хатуу жилийн дээдийг тэд туулж байна. Тэдний төсөөлөл өөрчлөгдсөн. Тэдний хандлагч өөрчлөгдсөн. Тэдний үзэл бодол өөрчлөгдсөн. Юмд сэтгэлээс ханддаг болсон. Бас хүний зан чанар их нөлөөлсөн энэ оюутан цэргийн хөтөлбөр. Яг тэгвэл одоо хөө хөөнө боддог байсан хүн хэм бол найз нөхдөйгөө бодож ядарч байгаа үндэд тусалдаг болсон байгаа. Их оронч үзлэхээр одоо цэжи дэлтэх нь гол биш. Хогоо авахаас шалтгаалдаг. Анх их оронч үзлэхээр Монгол усаа хөгжүүлээ ч юм уу. Ер нь одоо том дарга болж байгаа л их Монгол усаа хөгжүүлээ гэсэн тийм их нэг жижигхэн бодолт байсан. Одоо их орон гэхээр хайрлах, эх орноо хайрлах, байгаль дэлхийг хайрлах тиймэрхүү бодолтой юм болсон та. Өмнө нь гэх юм бол цэргийн албаа хаагаад зүгээр төрийн албанд л одоо нэг ороход хэрэгтэй байх гэж боддог байсан. Одоо болохоор шал өөр. За одоо бид нэр яг эх орны ямар нэгэн өөр цагийн байдал зарлагдах үед бид нэрийг эх орноо хамгаалах, эх орных нь торгын хэлийг хамгаалж үлдэх хүмүүс байгаа. Эх орноо бид нэр хамгаалахгүй л хүр хин ч хамгаалахгүй. Ад ирц зэргүүд байхгүй бол их орон эзгүүрнэ гэдгийг л илүү сайн ойлгож авсан да. Өглөө орон нэгдлэн дээр төрийн талбай мандуулж төрийн талбайг буулгадаг. Тэр үед би ихэнхдээ их орныг тохоо болдог. Яг гэвэл Монгол улсын маань төрийн дуулд ихшгэлээд яг тэр үед би их орныг тэнгэрлүү хөхтөнгэрлүү гараад их орны минь ямар уудам цэлгэр юм бэ? Энэ их орныхоо би хүү болж тэгээ мөн нэр зэргийн албан дээр чинь их орно хамгаалах их тайчин болж байгаа да би өөртөө бахархаж тэгж зогсдог. Хуучин цагт бол дайнд хэрэгтэй бүхэн сургуулдаг байсан. Одоо үр гүйцэтгэх хэрэгтэй бүхэн бид нас сургууль. Ийм учраас 20 км-ийн маш чухал. Дээр нь энэ хамт олонч өөр амьсгалыг үүсгэхэд энэ ажиллагаа бас зорилгоны хол зорилго бол чиглэж байгаа гэдэг юм. 24 цаг унталгүйгээр өдөрт ганц удаа хооллоод цаашлах нь анханасаа хатуужил шалгах зорилготой сүлийн сорилт байлаа. Замд олон саад олон шалгууртай. Уулууд ачаага зөөн, гол гатлна. Энгийн үед хараагаар гарч болох ч дайны үед тэгвэл амьд бай болно. Иймд хичнээн хүйтэн байсан ч мүлхэж туулахаас аргагүй. Тэгээд норсон ховцтой цааш 24 цаг даалгавар гүйцэтгэн. Амьд бай болохгүй тулд ачаатай юутай хийтэйгээ хурдан мүлхэж сурсан байх ёстой. Жаахан өндийхэд гогдон орооцолдох төмөрөөс эгнэн бэхлэгдсэн байна. Энэ бүхнийг нэгд нэгэнгүй сонсож ягштал цээжилсэн ч үйлдэн гэдэг амар байсангүй. Харин үүрээр юу төвшөрийн байдал зарлаад бидний бол 3 үе шаттай зүйлээр авч ирсэн. Нэг нь болохоор байлдааны битэр 60 машин дагуур аккаунт хевтэж тий яг тэр байлдааны байлданд байгаа юм шиг тэрхүү мэдрэмжийг бид төрүүлж тэрний танаас гараад шавраар бүлгэсэн. Бодит амьдрал дээр эннээс ч хатуу нөхцөл тааралдана. Иймэрхүү сорилыг нэг л удаа даван туулсан байхад бодит амьдралд дахиж тулгархад хэрхэн давж туулахаа хэдийн мэддэг болсон байх болно. Энэ л гол зорилго. Битэр 60 гэж энэ байлдааны машин байна. 10 тонн 300 кг-ийн жинтэй. Энэ машин маань болохоор машинт болохоор хамгийн ихэнд бид бүхэн сууж үзчихсэн. Тэгээ энэ тэгээд маш бага багаар ингээд дасаад тэгээд яг ингээд урдаас ирж хахад урдаас нь хараад хөвтөөд орох бол үнэхээр сүртэй, үнэхээр эсрэг. Хар үүрээр бид бүхэн энэ даалгаврыг гүйцэтгэж явахад маш хүйтэн
маш хүйтэн байсан. Шавраас гарч ирсэн бүгд норцсон, тий, гал доогоор мөлхөөд бүгд ядарсан. Ядарч байна гэд дайны дундуур цайны завсарлаг гэж гардаггүй. Цааш давшхал гэж байдаг. Иймд цуцалтгүй урагшлах ганц л зам сэрэг хүнд тулгардаг. Зүгээр нэг урагшлах биш. Дадсан сурснаа үзүүлж, бай цэлийн ойнолж, өгсөн даалгавраа гүйцэх ёстой. Өөрсдийнхээ аюулгүй байдлыг ч бас хангах үүрэгтэй. Байлдааны гранат шитгэхэд бол тэрний өмнө 4-5 хоног энгийн гранатн дээр, байлдааны биш сургуулийн гранатн дээр 4-5 хоног бэлтгэл хийдэг. Яагад бол энэ нь эргээд хүний амь настай холбогддог учраас энэхүү зүйл дээр бид бүхэн маш анхааралтай, маш аюулгүй байдлаас, сагсан байдлаас хандаж авч үзэх байгаамаа. Миний сэтгэл зүй яг мэрэгжлийн тийм яг дайнд орч чадах байс гэж төвшлөрсөн гэж үзэж байна. Учир юу нэвэ гэхэлээр яг сэтгэл зүйн тэр офицеруудаас гаргасан яг тэр шалгуургийн давтсан учраас би өөрийгөө бол чадцсан байгаа гэж үзэж байна. Бусд маань ч гэсэн чадсан. Энд дэрс онж автмаас ч гэсэн бүгдийг хийцсэн учраас болохоор одоо л ямар нэгэн асуудал байхгүй хаа гэж бодож байна. Энэ баг одоо рот болгоонд хүн нэг бүрийн зэвсэг энэ юу? Энэ нь болохоор хортойр оноос гараад одоо цэвэр агаарчод өөрийнхөө хэр хорцсон байгаа эсхийг шалгадаг. Нарны өдөөс ингэж харахаа гоё ингэж. Энэ одоо эрентгэн 0-оос 50 юу хүртэл зааж байгаа градус. Энэ одоо жишээ нь ингээ 10 дээр зааж байгаа сайн хэлэхэд. За энэ багц нь болохоор анаметр гээд энэ хөрсний температур, агарын температурыг имждэг. Одоогоор болохоор энэ хөрсний температур нь болохоор нэмэх 12.5 юм те. Агарын температур нь болохоор 18 юм те байна. Аа энэ бол амьд гарах ухаан галгүй ингээ тэр юмсэл хайсан тоглоод үрэлтийн үчээр тэгээд гал гарах шин нот мод бол асах дадлаг байгаа. Тэгээд нот модыг бол урд нь баг хэмжээний нутгсан үрц тавьж бол үрэлтийн хүчээр бол гаргаж бол ургамал хийцэн. Голдо чи. Голдо ингээд тэнд тоогоо сав тавьсан байгаа. Тэгээд энэ болохоор энэ чиг ингээд халуун нааранд ууршаад бүтэн орчинд байснаар ууршиж энэ цогцож энэ хөндрүүлэгч энэ хөндрүүлэгч нь гол нь циклийн барайд тэгээ доош нь ингээд нэг төвшөнд унгаж үлдчих жоо. Тэгээ 2-оос 3 ороод амрах зорилтоо. Тэгээ ингээд тулаг тойруулаа гал сагаад хоол ундаа, цай ундаа чанаад ингээд ууваа. Тэнд ингээд 2-оос 3 амрах зорилтоо. Хэр нцэлт тактикаар давших мавших хичээлүүдийг орж ирэхэд бол бас ямар хүнд гэдгийг мэдэрч эхэлсэн. Талан болох зорилт энэ бүх зүйлийг мэддгүй байсан. Одоо л энэ зүйлийг мэдэж явж дээшгээ сурах сурах зэргийн холго ингийн холго гэдэг мэдрэмжийг авч эхэлсэн. 2-оос сарч эхэлтгөө маш их зүйлийг их сурлаа. Тэгээд ёо манай авч 3 жил зэрэг албаасан. Тэгээд аавар үнтэр бахлах чинь 30 км-ийн марш үлдээд дундаа бас хичээлийн цэгүүдийг дамжиж үүрэг гүйцэтгэж ирээд тэгээд байлдааны одоо байлдах чадвараа алдталгүйгээр энд хүрж ирж дараагийн одоо үүргийг авч одоо окоф таран шиндаа байрлаад өөрөөсөө окоф таран шиндаа төхөөрөмжлөөд за тэгээд маргааш нь өглөө нь одоо буудлаг салааны байлдааны буудлагтай. Зарим хүүхдүүд нь бол үнэхээр мундаг мөлхөд цаашаа ингээд утаанд ороод гал доогоор мөлхөд ингэж гарч ирэхэд бол яг зэрэг хүний яг тэрсүү тэрчээ юу нэг хэр хаан байдаг вэ гэхлээр онж авдаа байдаг юм байна гэж би бодсон. Юу вэ гэхлээр онж авын дэргэд бол бид бүхэн бол үнэхээр цоцож шүгэ онж авд хүчтэй гэдэг шиг тийм л байдаг. 60 хоногийн сорилыг даван туулж чадвал жинхэнэ зэрэг эрс болно. Эр цэрэг болсон залуусын амьдрал, тэдний үзэл бодол, хандлага өөрчлөгдөн. Тэдний ихэнх нь жингээ хайж, жихвэрсэн эрс болцгоно. Энэ бол оюутан цэрэг хөтөлбөр. Эх орон дэмийн өглөөний нар өрн дулаан илчээрэ урд шөнийн сэрүүнийг бүлээцүүлэн дулаацуулан мандлаа. Өөрийн сэрүүнд жихүүцэн орноосо хамрааш цохойлгож чаддгүй байсан цаг эдгээр залуусын хувьд тэртээ урд насны явдал мэт болжээ. Өглөө бүр бид ямар мөрөөдөл өгөртлөн, ямар хүслээр сэтгэл зүрхээ хөглөн, ямар зорилгод хөтлөгдөн босдог билээ. 20 настнууд хорвоог өөрчлөх мөрөөдөлтэй байдаг гэдэг.
Гэвч ихэнх нь үнэндээ тогтон сууж, толгоогоо ажилуулах тэсвэр төвчээрийн дутагдлаас болоод тэр бүр мөрөөдөлдөө хүрдэггүй. Тэдний ихэнх нь маргааш гэж нэг өдөр байгаад тайтгаран, өнөөдөр хийхээ хойш тавьж, өдрийг өөр зүйл сатааран өнгөрөөсөөр өдөр хоногийг барах нь бий. Нэгдүгээр курсэд хүсэл мөрөөдлийн үед бол нэг хоосон юм уу, нэг тэнд байгаа мөрөөдөл байсан бол одоо бол арай ойр зорилт тавиад төрлөөгүй аль хэдийн хөдлөөд эхэлсэн. Тийм ээ, 60 хоногийн зогсолтгүй бэлтгэл зөриг хатуужлын давшгүй шалгалтыг туулсны дараа залуусын амьдралд хандах хандлага өөрчлөгдөж, өөртөө итгэлтэй, өмнөө тавьсан зорилготой болон хүмүүждэг. Тэд хөтөлбөрөө дуусгаж даваагаа давжээ. Эх орон дуудсан цагт эр бий, эрдэн мэдлэг, урд чадвар бүрэн жагссан эр цэргүүд болжээ. Өнөөдөр тэд Монгол улсынхаа төрийн сүлдэнд эр цэргийн тангарага өргөн. Цэргийн тангараг өргөн гэдэг нь агуулгын хувьд ээж аавын хүү, эх орны хүү болно. Ач холбогдлын хувьд иргэнийхээ хамгийн хариуцлагатай үүргийг насан туршдаа эх орон ард түмнийхээ өмнө хүлээнэ гэсэн үг ээ. Монгол улсын иргэн бие, Монгол улсын иргэн бие, Монгол улсын үндсэн хуулиар хүлээсэн. Монгол улсын үндсэн хуулиар хүлээсэн. Иргэний цэргийн үүргээ үнэнчээр биелүүлж, хоногийн кэрийн сургуульгаа 72 цаг кэр хоноод гал одоо давхиад гал ус гаргаад тэгээд буудлаг хийгээд ингээд одоо хонсон анх удаа окоо өмнө цэргүүдийг хүртэл хонуулж үтсэн. Ер нь цэрэггүй юу үзэх ёстой гэдэг бүх юм энэ одоо амтлуулж өөрт нь үзүүлснээр энэ сургалт бол их ач холбогдолтой боллоо. Цаашаа энэ зэргүүд одоо дайсалгааны нэг зэрэг зэргийн бэлтгэл үүрэгтэн болоод 3-5 жилийн хугацаанд өөрөөр хэлбэл сурсан одоо үндсэн мэрэгчлэрээ холбооны инженер, холбооны ангид саперийн инженер бол инженерийн ангид очиод одоо цаашаа дайсалгааны нөөцөөр бэлтгэл үүрэгтнийхээ мэрэгжлийг дээшлүүлээд явах ийм боломжтой, ийм одоо сайн арга хэмжээ болж өнгөрч байна. Цэргийн алба бол нэг биед заяах жирийн алба биш ээ. Ажил амьдралын аваад явах төсвөр хатуужил, эх орон ард түмний хайрлж дээдлэх итгэл үнэмшил, хүнд хэрэгтэй сайн чанар бүхнийг төлөвшүүлэх шалгарсан арга хосгүй сургалт юм аа. Хүүгээ сайн хүн болгохын тулд үеийн үед уламжлан хэрэгжүүлж ирсэн бидний өвөг дээдсийн нандин өв юм. Сэтгэл хөдлөж байна. Би өөрө цэргийн албыг 3 жилээр хаасан. Богиногоо хугацаанд хүүхдүүд маш их юм сурж байна. Хүүхдүүд ярьж байгаа бол одоо их найс нөхдөд, биеиндээ тосордог, биеиндээ хайртай хүнийг хүнддэг ийм сайхан хүмүүж олж байна. Үнэхээр эх оронч сэтгэлтэй ийм сайхан боллоо гэж ярьж байгаа нь бол үнэхээр бахарч байна. Годоо хүүхдүүдсэн манай хөгт. Тэгээ их тайчин тийм хурдан хөдлөж сайхан болсон мэлээ. Тэгээ ер нь бол шал өөр болсон байли. Тэгээ энэ бол манай улс гадаад улс дэлхийн нэг манай улс тусгаар улс шүү гэдгийг батлан илэрхийлж байгаа нэг үйл ажиллагаа юм аа. Миний охины хүүхэд зээ хүүхэд энэ мянган сэрэг дотор оролцоод 2 сар сургуулийн хийгээд өнөөдөр тангараа өргөж яваад би өндөрсгэлтэй байна. Ингээд ерөнхийлөгчийн санаачилсан энэ сэрэг оюутан хөтөлбөр бол одоо маш чухал юм гэж би Ахмад Хэлчнээ үед боддгоо. Ихтэй сургуулиудын уусан судалгааг зөвцөхд оюутан залууч хөтөлбөр тамрагдсан залуус бол ялангуяа сурлаг хүмүүжилдээ маш их амжилт гаргаж одоо байна гэсэн ийм одоо ерөнхий дүгнэлт гарч байгаа. Тийм ч учраас ихтэй сургуулийн удирдлага эцэг эхчүүд бол оюутан зэрэг залуучуудыг одоо хамруулах маш их дур сонирхолтой байгаа. Амьми үл хайрсан батлаамгаса амьми үл хайрсан батлаамгаса Иван Иван турад үндэ турад үндэ Ангайд нагарды Ангайд нагарды Эзэн Чингисийн талбайдаа жигдрэн жагссан оюутан сэргүүдтэй та бүхний ээж аав гэр бүлийнхэн ойр дотны хүмүүст дахин халуун баяр хүргье. Энэ хөтөлбөрийг сонгосон оюутан сэрэг бүрийнхээ эх оронч зоригтой иргэнлэг сонголтоор би бахархаж байна. Та бүхэн ээж аавын хүүгээс эх орныхоо хүү боллоо. Ave, altra e cumudus tot,
Jesus, oh.